Хятад улсад ажиллаж байгаа Монгол улсын ерөнхийлөгчид Монгол Ардын намын дарга оюун Эрдэнэ Бүгдайрамт Хятад улсын дарга, Хятадын коммунист намын төв хорооны ерөнхий найрамдлын бичгийн дарга Ши Жинпингтэй уулзлаа. Талууд хамтран Монгол Хятадын иж бүрийн стратегийн түншлэлийн харилцааг шин түрэнд гаргаж, дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн жишиг шиг харилцаа болгон хөгжүүлэхээр санал нэгдсэн байна. Хоёр улсын засгийн газрын хооронд хэрэгжих хөгжлийн төсөл хөтөлбөрүүдийг эрчимжүүлэх, бодлогын баримт бичгүүдийг уялдуулах, хоёр намын харилцаа хамтын ажиллагааг бэхжүүлэх зэрэг өргөн хүрээтэй асуудлаар санал солилцлоо. Ажлын үрэнд ерөнхий сайд нарын уулзалтаар хоёр улсын бонтуудыг холбох төмөр замын төслүүдийн тухай яригдсан байна. Зам нь тухайлах юм бол Гашуун Сухайд ганц модны бонтын төмөр замын бүтээн байгуулалт болон Алтанбуулаг замын үд чиглэлийн хурдны замын төсөл зэрэг томоохон төслүүдэд онцгойлон гарал хандуулахыг хүссэн байна. Бүгдайрамт Хятад улсын дарга Ши Жинпин хоёр улсын харилцааг хамгаалах, бэхжүүлэх, хөгжих нь хоёр орны урт хугацааны болоод язгуур ирэх ашигт бүрэн нийцсэн гэдгийг онцлон тэмдэглэлээ.